2023 оны 11 сарын 29-ны өдөр улсын хурлд оюун дурууг нэг бат. Монгол улсын засгийн газраас 2023 оны 11 сарын 29-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Олон улсын хөтөлбөрийн байгууллагын 70 хөтөлбөрийн тухай 2006 оны конвенцэд 2016-2018 онд оруулсан нэмэлт өөрчлөлтийг сойрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76-р зүйлийн 76-гийн 1 заасныг үндэслэн аливаа байдлаар гадаад бодлогын байнгын ороо 2023 оны 12 сарын 12-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн их болд Өнөөдрийн байдлаар Монгол улсын талбайтай хэдэн онгоц хэдэн далайч байгаа талаар болон конвенцэд нэгдэн оролцсон гишүүн орон бүр далайчны хөтөлбөрийг түүний хүчинтэй хугацаатаар дуусныг харгалзахгүйгээр ямар нэгэн халдлагад өртсөн тохиолдолд хүчинтэй хэвээр байлгахыг шаардна гэж заасан байгаа тул энэ хариуцлагыг хэн хүлээх талаар мөн манай улсын талбай өхий хөлгийн онгоц далайн дээрэмчдийн халдлага хүчирхийлэлд өртөж байсан эсэх холбогдох хэрэгцүүлэн зохицуулт хариуцлагын дараа ажлын хэсгээс асууж хариулт авсан болно. Мөн гишүүн хөлд бүгдээрмт хаттард улсын Тэнжин хотод байгаа манай улсын мэдлийн 10 га газрыг бомбын зориулалтаар ашиглах асуудал удаашралтай явж ирсэн тул энэ талаар ямар бодлого баримтлж байгааг зам тээврийн хөгжлийн сайд цогцоос тодруулан асууж цаашд энэ газрыг үр дүнд үнэтэй ашиглах асуудлыг судалж шийдвэрлэх зүйтэй талаар үг хэлсэн. Улсын хурлын гишүүн Бадил хаан Монгол улсын талбайтай бүртгэлтэй хөлөг онгоцны ямар асуудлыг манай улс хариуцдаг хэрхэн хяналт тавьдаг тухай болон улсын төсөв төлөвлөлдөг нийт ашиг далайн захиргааны байгууллагын жилийн төсөв бүтэц орон тооны талаар асуулт асууж хариулт авсан. Олон улсын хөтөлбөрийн байгууллагын далайн хөтөлбөрийн тухай 2006 оны конвенцэд 2016-2018 онд оруулсан нэмэлт өөрчлөлтийг зохион байгуулах тухай хуулийн төслийг эцсэн батлуулахын зүйлдэлтэй гэсэн саналыг хуралдаанд оруулсан гишүүдийн олонх дэмжсэн болно. Их хурлын эрхэм гишүүдээ Олон улсын хөтөлбөрийн байгууллагын хувьд далайн хөтөлбөрийн тухай 2006 оны конвенцэд 2016-2018 оруулсан нэмэлт өөрчлөлтийг сойрхон батлах тухай хуулийн төслийг бүшүүлцэх хилцүүлэх тухай асуудлыг хилцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орон санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж хэрэг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За, энэ дараа дэвшлээ.